Улсын дарга ирэх мөчүүдээ засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төгөлзүүлэх тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг их хурл 2020 оны 8 дуусгийн 27 оны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэхээр байнга орон шилжүүлсэн. Төсвийн байнга орон 2020 оны 8 дуусгийн 28 оны өдрийн хуралдаанаараа энэхүү төслийн асуудлыг хэлэлцээд хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаар танилцуулгыг та бүхэнд хийе. Улсын хурлын нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөлж нэмэгд тусхан эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн төслийг бэлтгэн та бүхэн тараасан болно. Төслийн гарчхийг төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг төр төгөлзүүлэх мөрдөх хугацааг хойшлуулах гэж өөрчлөн төгөлзүүлэх тусгай шаардлагын хүрээг нэмэгдүүлэн тогтоож үйлчлэх хугацааг 1 жилээр хойшлуулан мөрдүүлэх зохицуулалтыг нэмж тусглаа. Хуулийг батлсан өдрөөс эхлээд дагаж мөрдөхөөр төсөл тусгсан болно. Хуулийн төслийн үг хэллэг, найруулга, хууль зүйн техникийн хөвд хянан үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаар төсвийн байнгын орооны танилцуулга, төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төгөлзүүлэх мөрдөх хугацааг хойшлуулах тухай хуулийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн төслийг хэлэлцэн баталж өгөхийг хүсье.